холбогдох хууль яналтын байгууллага ажилтнууд ирүүдийн шүүсэн тамлан зоож иж хэрэг хүлээлгэсэн энэ иргэдийн эрхшгийг хамгаалах зорилгоор энэ хууль одоо яалтаагаар ингэж орж ирж байгаа гэж бодож байгаа. Тэгэхээр одоо зорилго нь энэ биш юм уу, энэ ямар учиртай юм болоод явж байгаа гэд би бол нямдар цайдаас бүр зориудаар тайлбар авмаар байна. Одоо яах вэ? Бид жирийн иргэдийнхээ эрхшгийг хамгаалахын тулд энэ залтууд орж ирж байна гэж бодож байгаа. Гэтэл одоо бид нийгэмд хардлаганд өртөх гээд байна шүү дээ. Нөгөө эрүүдэн шүүсэн тамлан зовоосон бол энэ нь нотлогдох юм бол харин хууль хяналтын байгууллагын энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 3 одоо хүндээ мэдэгдснээр иргэд маань бас аврагдахны гэсэн байдал нөхцөл байдал бий болох гэж нэгж бодсон чинь одоо иргэд бид нэр ерөөсөө төрийн өндөр эрх мэдэлтэй албан тушаалтнууд ямар нэг юмд өртсөн бол одоо энэ шүүх хууль хяналтын байгууллагын прокурорын тэрийг ерөөсөө байцаадаг ч юм уу ямар нэг ял оноож чадахгүй болохоор ийм хэмжээнд очиж байгаа хуйлал орж болох гээд байна. Тэгэхээр нямдар цайдаас би тайлбар бас нэг нийгэмд өгөөч ээ л гэж хүсэж байна. Тийм боломж гаргаач. За зөвхөн хамтлаг дэмжсэн дэмжээг 3-3 өнгөшөлд өгүүлдэг. Дэгтээ дэгээрээ одоо явна. За ингээд одоо энэ бүгдээрээ гараа явуулсан.